Today we're playing a little Minecraft Pocket Edition. It's a little Minecraft game for the system. In Java, host some Minecraft of that. Nick Baronta, and it's there. It's a rat. What corner of Manana is what you want to use your sword in a row? Critty mode was a jot. You saw the hassle. Minecraft dream. Why can I start off the show? I'm Hamlet. The black book. I'm fastest. The appeal of Hamlet in a way. Trust. That book. The black book in a tree. Дэл бэлтийн хамгаалттай болчихсон. Гоё гоё. Ат бүх хүцээ. Энэ сүмний хамгаалаас тахалын хамгаалттай галын хамгаалттай хэвэлнэ. Сүм юм хэрэггүй байна. Aim for
Шилдэ бас давхар сайжруулна. За ингээд би нэрийн энэ нэг хэсэг дээр ер нь тоглож үзэж байгаагүй юм байна. Нөгөө өмнө нь тоглохдоо дандаа 1 6 4 дээр тоглож байсан. Тэгэхээр энэ намайг өөрсдөө мэдэх ба. За тэгээд Тэгсэн. За нэг. Тэгсэн нэг чи. Тэгэд Tx max хийх бол тэгээд дэлгэмийг сайжруулчих. Port а. Port 4. Ямар ч гэсэн голд апл авчна. Голд апл гэж бичиттэй ямар юм бэ? Бичиттэй юм нэ. За тэгэхээр хаал уу сонголттой. За. Үстэй мэнэ. Хэрэггүй юм уу да энэ ч ахчи. Пост ч өстө амин дорш штэ. За энэ ч улам болоо штэ. Нүмс нэмээд сайжулч дэвлээ. Нүмс нэмээд сайжулч. Нүмсэ. Сэсмэн дос. Хурцыг тав. Цохилт мохилт хэрэггүй. Үсэн улхаа. Усанд явагч. Амгаалалт. Залаацтай цохилт. Бат бөх. Энэ хоёр л байхад хамстай дөө. Бид дүшэн. Дүшэн. Сайн. Хөлт мөхөлт хэрэггүй шууд. Баслаа чамайлтаа. Fire effect басана. Галт цөхөлтэй. Далайцтай цөхөлтэй. Гал хязгааргүй хулгай галт цөхөл хоёр яа сайн нэрс байх тоналтай нэг нь хоёр бат бөх гурав ёо Одоо ном сумныхыг сайжруулъя. Ном сумны хос гал тэгээд
Мөн ч байдал хэрэггүй. Шилттэй сум хоёр. Хүч тав. Хоёр тавтай байсан. Энэ л болтой. За явцгаа хий да. Би сасса. Үгэн чич. Үн. За вэ чигээ энэ нөгөө юу яцсан сөхөөр.